За сайхан амарсан уу? Өглөөний мэд. Сайн байна уу? Татварсан байна. За сайн байна уу? Нэг өдөртөө танилцахаар ирсэн юм аа. Болох уу? За болно. За өрөөр орцгоё. За. Намайг Балдан Жамцын ганц сүх гэдэг. Би Дархан уул аймгийн татварын хилцээний бичил сегментийн Орхон сум хариуцсан татварын байцаагчаар 15 дахь жилдээ ажиллаж байна. Миний хувьд бол санхүүгийн албанд 33 дахь жил ажиллаж байна. Үүний 15 жил нь бол татварын албанд ажиллаж байгаамаа. За миний энэ өдрийн ажил бол татварын удирдлагын нэгдсэн системд орж ажлын жагсаалтаа танилцах. Мөн ковидын мэдээлэл бүглөхөөс ажил эхэлдэг. За ингээд мэдээлэлээ бүглөлөө. За ажлын жагсаалт руу ороод ямар ажил хуваарлагдсныг бол харлаа. Энд 5 ажил хуваарлагдсан байна. Энэ 5 ажлыг тайлан авах хүсэл шийдэх юм 5 ажил байгаа юм байна. За өнөөдрийн хувьд бол нэмэгдсэн үртгийн албан татварын хуулийн хэрэгжилтийг шалгах заавар зөвлөгөө өгөхөөр Орхон акт компани дээр очих ийм ажил байгаа. Мөн малын тоо толгойн албан татварын хуулийг татварыг төлөвлөх нэхэмжил хэвлэж өгөх гардуулах юм ажил байгаа. За ингээд хурлаас хэлцэх асуудлын цаг болсон тул дуудлаа. За ингээд хуралдаа орж материалууд танилцуулъя. За сайн байцгаана уу? Өнөөдрийн тэргүүлэгчдийн хуралдаанаар татварын орлогын бүрдүүлэлт авсан арга хэмжээний талаарх мэдээллийг оруулж байна. Сумын татварын орлого 151.4 сая тодтогсон төлөвлөгөөтэйгээс 10 дугаар сарын 10-ны байдлаар 125.3 саяын гүйцэтгэлтэй буюу 82.8% бэлттэй байна. Усны төлбөр, хог хаягдлын хураамж, хувь хүний орлогын албан татвар, үйл ажиллагааны орлогоос бусад төрлийн татвар хураамж давж биелснээр оны эхнээс улирал бүр орлогын төлөвлөгөө өссөн дүнгээр жигд биелсэн үзүүлэлттэй байна. Татварын тайлан гарах ноогдыг татвар төлөгч тухай бүрэн нэхэмжлийг хэвлэн татвар төлгөөргийг хуулийн хугацааг сануулan ажлын байранд гардууж хэвшүүлснээр өр хуримтлагдахгүй аж ахуйн нэгжиг татварын эрсдлээс хамгаалах бууруулах ач холбогдлыг тайлбарлаж өгдөг. Үүний дүнд аймгийн болон улсын төсвийн орлого 98% гүйцэтгэлтэй байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Орхон суманд 114 аж ахуйн нэгж 600 гаруй хуваарь аж ахуй эрхлэгч, газар тариалан эрхлэгч иргэдтэй тооцоо хийж ажилладаг. За манай Орхон сум бол Дархан уул аймгаас 45 км-ийн зайтай дэд түт сайн өгдсөн Орхон шарын голын үржил шимтэй хөрстэй ийм сайхан нутаг байгаа. Манай төрийн захиргааны байгууллагада олон улсын чанарын стандарт ISO 9001/2015 16-г нэвтрүүлсэн ийм анхны сум аа. Мөн 2018 онд улсын тэргүүний сум болсон. Энэ суманд ажил зэмдэрч байдагта бахархдаг. За сайн байна уу? За ажилласан сайн уу? За өнөөдөр би танай компани дээр цахим төлбөрийн баримтын QR кодыг байршуулахаар ирсэн. Татварын албанаас бол энэ баримт олгохыг бол хялбаршуул QR кодыг уншуулснаар хоол авсан танахаар үйлчлүүлсэн иргэд энэ кодыг уншуулаад баримтаа авах юм боломжтой болсон. Тэнгүүт Орхон актаас 1000 төгрөгийн худалдаа хийх юм байна. Одоо чи тэнд баталгаажуулангууд энэ бол зөвшөөрөнгүүд эн чинь баталгаажчих. Тэгэл энд ингэ бүтгэж. Тийм юм шиг. За манай Орхон сум бол Орхон шарын голын энэ айс савд байдаг үржил шимтэй хөрстэй манай иргэдийн ихэнх нь ногоо тарьж газар тариалан эрхэлж амьдрал ахыгаа залгуулдаг. Тэгээд бид нар ногоон талбай дээр ирээд энэ жил бол ургац их сайн байна. Улсын төмс үндэсний ногооны 20 орчим хувийг манай сум бол дангаараа хангадаг. Газар тариалан эрхэлдэг иргэдтэй бол иргэний орлогоор татварын тооцоо хийдэг. Сум орон нутгийн жил дэвшилд бол томоохон хувийн нэмэр оруулдаг. За сайн байна уу? Сайн байна. За. За ургац ариун уу? Ариун. За. Энэ жил хичнээн гад тариу? За энэ жил бол одоо энд нэг 7-8 гад тарилаа да төвдөө. Гаагасар нь одоо хичнээн тоон хурааж байна. За ер нь бодоод үтсэн чинь 12 тонн манжин авах юм шиг байна. Манай Орхон сумын иргэд бол ногоо тарьж амьдралаа залгуулж сум орныхоо төсөвт бол их хувь нэмэр оруулдаг. Жилд бол 10-аас 15 сая төгрөгийг бол иргэний орлогоор бол ногооноос орлогоор төлдгөө. Энэ завшааныг ашиглаад одоо тариаланч та бүхэндээ бол улсын сан хүмүүргийг бүрдүүлж байдагт нь талархаж эрүүл их сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. За улам их ариун ургац цагаарай. За баярлалаа. Та нар ч төр улсынхаа татварыг бүрдүүлж байгаад бас иргэн бид нар бас
баярлж авдаг шүү. За баярлалаа. Төр байж татвар бий болно гэдэг шүү дээ. За ингээд өнөөдөр миний ажлын өдөр дуусч байна. Манай Орхон сумын татвар төлөгч тариаланч иргэд маань татвараа бол цаг хугацаанд төлөх нь миний үүрэг гэдгийг бол бүр өөртөө нь сэтгэл зүйд нь бүр хэвсцсэн. Жилийн эцэст бол би заавал татвараа төлнө гэсэн ийм сэтгүүтэй болцсон. Энэ нь бол манай өнөөгийн бий болсон татварын тогтолцооны үр дүн юм аа л гэж би ингэж боддог. Ингээд шинэ үеийн татварын алба үүсч хөгжсөний 30 жилийн тохиолдуулан шин сэтгэлээсээ татварын хамт олондоо болон татварын нийт ажиллагсадаа ажлын амжилт ус эрүүл сайн сайхан мөгнийг хүсье.